үзэгчдээ UBS Kids-тэй хамтаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Ингээд шинэхэн кофе үе цай нэвтрүүлэг маань эхлэхэд бэлэн болоод байна. Ингээд студид маань шинэхэн зочин хүрэлцэн ирсэн байна. Зочдоо та бүхэндээ танилцуулъя. Ариун эрчим бяцлахлын төвийн багш Нямбаяр Чин Заяа нар хүрэлцэн ирсэн байна. Өглөөний мэнд хүргэе. За, тэгээ танай UBS телевизэн хамт олон бас энэ өдрийн мэндийг хүргэе. За, урьж оролцуулсан маш их талархлаа. Тэгээд бас үзэж байгаа бүх хард өмнөдөө бас энэ сах өглөөний мэнд хүргэе. Бүгдээрээ шинэхэн өглөөний мэнд хүргэе. За, тэгэлгүй хаа. За, ямар ч байсан ярилцлага эхлүүлэхээ өмнө бас нэвтрүүлгийн ивент тэтгэгч Анги Ясточников эрүүл амьдралын хэв маяг эрдэс тус байгаа. За, гурлагын эрдэс тус уунга бас яриага эхлүүлээ. За, би бас эрдэс тус уухнаас ямар эрүүл мэндэд ач холбогдолтой вэ гэдэг үзэгчд маань ч гэсэндээ сайн мэдж байгаа бах. Тэгээд ер нь бол бас сайн зөвлч вэ, муу зөвлч вэ, бас яг тохируулын хэрэглэх нь зөв болов гэж бодож байна. Тэгээд маш одоо юу гэдэг зүгээр одоо эрүүл зүгээр ингийн уснаас илүү яг эрдэс ус уух нь бас эрүүл мэндэд бас тустай болов гэж бодож байна л да. Асан нөгөө хүний биеийн 70% нь ус үү гэж. Тэгэхээр усны хэрэгцээг ганц ус л өгч чаддаг юм лээ. Цай, кофе, одоо ундаа идэр бол яг ус шиг өгч чаддаг. Тэгээ ундаа одоо чихэрлэг зөвлөлт чинь мэдээж хэрэг цусны одоо эргэлтэнд муу цус өдгөрүүлэх тийм янз янзын л одоо сөрөг нөлөө үзүүлж байгаа. За, тэгэхээр бас манай ариун эрчим одоо бяцлахлын төвийн маань хоёр багш маань ирсэн байгаа үзэгчтэй маш гоё сонирхолтой бас ярилцлагыг хөрөх болов уу гэж бодож байна. Тэгээд ер нь бол бяцлал гэхээр тийм хүмүүс одоо юу гэдэг бяцлахаал ингээл айгүй учиргүй олон цаг удаан суугаад тийм ингэн гээл тийм ингээд эхлээд нэг юм өөрсдөө нэг айц бий болгочтой юм шиг байна. Тэгээд бяцлал гэдэг нь яг ямар учиртай юм бэ? За, бяцлалыг бол өдрө болгоноор баг багаар өөртөө татуулах хэрэгтэй. За, тэгэхэд манай монголчууд аливаа зүйлийг арай төргөн үрдэн үрчих гэдэг ингээд жоохон хүчилж хийгээд одоо шилбэл тэгээ энэ хоол ингээд сайн гэвэл сайн гэсэн бол нэг ингээд ихэдвэл сайн гэж бодоод байдаг. Тэр нь маш буруу. Аливаа зүйл хэрэс тэгэхээр буюу хит их тэгэхээр хит бат хараал хортой болчихно. Тэгэхээр таарсан тун гэж байгаа. Харин таарсан тунгаас илүү ингээд өөрөө ингээд хэцүү байх төртөл хүчлээд бяцлагаад байгаа бол тэр хүн тэрнээс шамтрах магадлал маш өндөр болчихдог. Хихэс дургу хүрдэг тийм маш хэцүү санагд. Тэгэхээр ингээд өөрөө баг багаар дадуулж байгаа өөрөөх нь сэтгэлтэй ажиллаж байгаа ажиллагааг бяцлагаа хийж байгаа. За, өөрөө тайвшруулна. Хумсрын түвшинөө мэдээж өөрчлөлт өсгөн тийм хумсргүй болол бид нас одоо энэ бодлороо зовоод сэтгэлээрээ зовоод ингээд бусдаа харилцан зовоод байгаа тийм. За, тэгвэл хумсрын түвшин уусан өөрөө маш хурдан тайвшруул сур. Аливаа зүйл 50 хүн яадгүйл тайвшруулах нь хамгийн чухал нь. 50 үедээ хүн хамгийн зөв үйлдэл, зөв бодол, зөв шийдвэр гаргаж идэх байхгүй. За, тэгвэл бүхэл биднээстэй амьдралд сандрах, тэвдэх, яарах тий. За, эсвэл уурлах, уцаарлах, гомдох үед байгаа. Тэр болонд өөрөө амархан тайвшруул сурах хөвөл явцыг өдөр болгон дадуулснаар бяцлахлаар маш хурцтай тайвшруул сураад тэгэд бодлоос гарч буй олон мянган 70-80 мянган бодол урсдаг тэрийг багасгах цөөлх ингэснээр биднээсийн амьдрал дээр байгаа нуруунд дээр байгаа сэтгэлийн асуудал хачаанад хөнгөрөөд ирэхээр амьдрал өөрөө дагаад хөнгөн болж байна. Тэгэхгүй бол амьдрал хүнд нь нөө амьдрал хэцүү юм би амьдралаа нуруунд дээр өөрч явж яаж гэдэг нь сэтгэлийн л энэ бодлын маш их хачааг л өөрөө яваад байгаа. Тэгэд биднээс ядраад тэгээ бид нас цуцаад яараа сандраа тэгдэл айгаад ингээд яваад байгаа юм хэл. Тэгэхээр энэ болгоноо бид нас таньж өөрчлөж сурж байгааг нь л өөрийнхөө сэтгэлтэй ажиллаж байгаа ажиллагаа л пистол гэдэг юм ерөнхийдөө. Бид нар бас өөрсдөө нэг юм стол тэг хэдэн мянган бодлороо өөрсдийгөө яг ачаалл өгөө тэг одоо ингээд ер нь гадуур ингээд тэгдэж яарсан л хүмүүс аа. Тэг нэг хүн ингээд юм хэлэх жишээлбэл бухимдж уцаартаа ахаар ууралдаг ч юм уу тийм ингэж яхад одоо юу гэдэг зүгээр зөрөөд явна. Энэ бол бас бяцлаглыг одоо юу гэдэг баг багаар одоо хийн гэдэг нь маш их зүү юм шиг санагдаж байна. Тэгэхээр хүн болгоо яг суугаад ингээд бяцлагаал яг одоо тэр нь шууд одоо яг орохгүй гэсэн үг үстэй тий. Ер нь бол багшийн удирдлагатай л бяцлах хэрэгтэй. Биднес нэг юм заагаал өгчөнгөө өө ингэж хийдэг гэсэн гээл өөрөө хийгээд байх болохгүй тэр чинь замд нь тий ямар нэгэн бүрийн асуудал тулгарч байгаа. Тэгвэл тэр асуудал дээр гацчаал ингээд байгаад тах юм тий. Тэгэд ямар ч үр дүн гарах гацчаад байгаад үр дүн гарахгүй байх юм бол нөгөө нь ч за зинч нэмэргүй мэн гээ орхих магадлал өндөр. Тийм болохоор гацсан үедээ, мэдхгүй үедээ, чадахгүй байгаа үедээ ч юм уу тийе багшаас асууж ингээ багшийн удирдлагтай явах хэрэгтэй. Тэг юм бол маш хурцтай биднээс сэтгэлийн чадамж дээшлэн. Тэр их бодолтой л их түүртэл яваад идэг л юм байл та хүмүүстэй хадгалж ажил ихтэй байна, юу ихтэй байна гэдэг ч юм уу тийе. Бодлын дээр их автаал тийе. Манай хоёр багш маань яагаад бяцлалыг сонгох болов?
бас нэг өвчөр шалтгаан байдаг болов гэж бодож хүн болгонд мэдээж одоо юм хөтэн тий. За миний үед 18 наснаас эхлээд сэтгэл зүйн асуудал сэтгэл ухралд ороод тэгээд ламбу за тэгээд сэтгэл зүйч гээд ховсч ингээд олон хүмүүсээр явсан. Тэгээд бас төдийлөн үрдүн бас үнээсээ үрдүн өгч чадахгүй болсон. Буцаал сэдрээ ч юм уу, буцаал нойргүдэл, буцаал нөө сэтгэл ухрал руу орж исэн учраас за яг уг үнцээр нь нэмжлэх зүйл юу юм болоо гэж хайж явжгаад бяцлал гэдэг зүйлийг олж танилцсан байгаа. За тэгээ манай бяцлалын хувьд болохоор юугаараа илүү даваа талтай надаа өр өгөөчтэй таалагдсан бэхээр үрдүн сайтай хурдацтай одоо бол маш хурдан ирэн үе явж байгаа тийм ээл ингээл бид нэр удаан ингээл цагаар суугаад ах боломжгүй тийм учраас илүү амар тайван эсхэн минутанд хийчдэг дээрэс нь энерги 7 хүртээ идэвхжүүлчдэг өөрөө өрөөсөө эрчим энергийг ундраачдаг ийм эсэлгал учраас илүү үр дүнтэй байж чадсан дээрэс нь нойр гудлын асуудал тийм за тэгээ зүрх савладаг байх юм бол тэрийг хүртэл ингээд шийдэж өгсөн мөн бодлыг илүү тайван амглан зөв зөвхт нь гэж чиглүүлэхэд тусалсан байгаа. За тэгээд хүн болго өөр өөр амьдралаар амьдарч байгаа болго өөр өөр шалтгаанаас бэлтгэл ордог. Ихтэл сэтгэл зүйн асуудлаас ордог. Би ч гэсэн яг тэгж орсон. Тэгээд 3 жилийн хугацаанд маш хэцүү байдалтай байгаа. Тэгээд олон газараар бас яг адилхан явдаг. Бүхэл хүмүүс бас явж байгаа. Тэгээд дотроос нь өөрийн өөрөөр нь л хэдгийг хэмэлээ. Биднүүсийн бодлыг бий л өөрөө үзэгцэлж, бий л өөрөө тайвшруулж, бий л өөрийнхөө дотроос тий. А одоо өөрийгөө эдгэхгүй л хинч миний бодлыг ирээ зэгцэлж өгдөггүй. Хинч миний асуудлыг ирээ шийдэж өгдөггүй. Бид нас яг хэцүү байдалд гарцаагүй байдалд орсон үедээ ямар ч гарцаагүй би өөртөө өөр юу ч хийж чадахгүй нэ. Намайг хин нэг нь л ирж аврах байх гэсэн юм найдвартай ингээл хүлээгээ суугаад байна. Тэгэхээр хинч ирж авардаггүй боيو. Бүр доошоо улам бүр гүнзгий тэр зүйлд ороод идэг. Тэгэхээр өөрийгөө тэр зүйлээс гаргаж чадах нь та амцхан өөрөө. Тийм болохоор тэр замд нь л бид хоёр зааж өгч байгаа. Түүнээс бол таныг тэр тий харахуун нүхнээс татаад гаргана гэсэн үг биш. Энийг ингээд хий. Ингэснээрээ өөрийгөө хөгжүүлээд өөрийнхөө сэтгэлийг өөрөө ойлгоод өөрийнхөө асуудлыг өөрөө шийдээд өөрийгөө сэтгэлийг тий маш дээж чадамжтай болгоод ингээд сэтгэл зүйн асуудлаа маш гоё болгочихоо гэсэн үгднээс бид хоёрын нэг маш олон хүмүүст бас хүрэх хэрэгтэй. Тэгээд нийгмийн өөрчлөлтөнд бол нэг хүний өөрчлөлт хэрэгтэй. Нэг хүний ард 100 хүн, 1000 хүн гэдээ маш олон хүмүүс. Тэгэж хүмүүс яг тийм одоо хүний ингээд гаднаас нь л засгаал байдаг тийм чи ингээд ээ на чи тэгээд ээ на ч гэдэг юм үү тийм хэлээлээ тийм үнээс зөвлөгөө аваад ч юм уу тийм одоо эсвэл одоо юм байрах шиг маань хэлсэн жишээлэн надаас өөр намайг хинч мэдхгүй тийм тэгэхээр яг л өөрийнхөө дотрыг уудал сэтгэл доторлог бол орох хэвээр байна тийм бяцлал хийснэ тэгэхээр бид нас өөрийнхөө сэтгэл доторлог ордгоо өөрөөсөө дандаа цухтаж явж үннээс дандаа цухтдаг. Үннийг хүний нүрэн дээр үннээр нь гээлмэд төрхөн дургуцдаг тий. Тэгэхээр бид нас дандаа нүд нээлттэй буюу гадагшаа харж явж идэг болохоор өөрлөгөө нүдээ аниад бяцлал хийхээр яд өгвөл дотоод бүх үйл явц харна. Юу бодож байна, юу мэдэрч байна. Тэ ямар сэтгэл үүсч байна, уур үрж байна, гомдол төрж байна гэдэг бүгдийг таньж эхэлнэ. Оншоо тодруулж ийсэл өвчнээ гэдгийг боломжтой. Оншгүй бол та ямар юм тодорхой биш те тэгвэл сэтгэлийн эвлээс судлах буюу өөрийнхөө муу талуудыг сайн талуудыг тэгээ зөв буруу талуудыг ингээ ажиглаад таниад ирэхээрээ бурууг нь хаяад зогсоогоод тэг тэр үйлдэл дахин тавтаж хийхгүй бодоод ирэхээрээ хүн буруу дадал буюу тэр нь өөрөө байхгүй болж тэгэд оронд нь эрг сайхан бодлууд эрг сайхан сэтгэлүүдийг хөгжүүлэл тэрхэр хүн маш гоё амар тайван ерөөсөл амар тайван хайр инэрлийн төлөөл бүх энэ шашнууд бүх бяцлаглууд бүх хүмүүс л явж идэг гэхдээ өөр өөр салбараар өөр өөр өнцгөөс л өөрийнхөө яг сонирхчоо зүйлээр л явж чадж байгаа гэсэн үг. Тэгэхээр юу ч үгүйсэх шаардлага байхгүй. Бүгд болно. Гэхдээ зөв байна уу буруу байна гэхэд би зөвхөн өөрийнхөө бод сэтгэлээр дотоод тунгааж бодох хэрэгтэй. Түүнээс бол тэр хүн хэлсэн, эсвэл энэ хүн хэлсэн, тэгээ эсвэл энэ сайн гэсэн гэдэг тэр болгоны таах шаардлага байхгүй. Яг өөрийнхөө зүрх сэтгэлтэй нийцж байгаа юмыг л ихтгэл өмжлөлтэй нийцж байгаа юмыг л хийхэд л хүн сэргээл Мэдээж нэг бухимдалтай үед хүн яг буруу алдаа та үйлдэл хийдэг ч юм уу буруу үйлдэл хийдэг гэх тэр яг л оо тайван байх юм бол хүн оо толгоосаа ажиллах нь шүү тий. Тий бодлороо тий бодлоо сайн оо юу гэдэг хянаад тэгээд үйлдэл нь гарч ирнэ тий. Тий. Ямар ч дотроо эмгэцэгцгүй хүн гадраа эмгэцэгцгүй зэгцэг байдаг хөөх. Бодол нь эмгэцэгцгүй болохоор үйлдэл нь үг нь тий яриа хөөрөө эсвэл явж хийж байгаа юм тарьж байгаа нүртэл ингээд
салан палан ч юм уу ингээд ямар ч хэлм бичихсэн байхгүй. Яг тэгвэл өөрөөхөө дотор өөрөөхөн бодлыг өдөрч чадахгүй шүү. Цэгцтэй болгож чадахгүй. Асар олон ийм эргэлзээ айц тий. Эсвэл санаа зовнил дотор явж шүү. Тий. Тэгэхээр бичлэл маань өөрөө төвлөрөх тусам та өөрийгөө удирдах болсон. Биднес одоо бодлоо удирдах чадахгүй. Хүсэхгүй бодлоо ингээл сэтгэл дандаа ингээл савлж яддаг хэрэг. Нэг энд ч ингэж тусаал. Хэсэг хугацааны дараа өөр юм дээр төвлөрөө. Хэсэг хугацааны дараа өөр юм санаа зовоод. Хэсэг хугацааны дараа уурлаад ингээл биднесийг өргөлж ингээл савчруулж яддаг. Ингээд тухгүй, тавгүй юм болгож яддаг. Тэгэхээр пистол хийх гэдэг нь ямар сэтгэл хөдлөлгүй нэг ингээл байх юм нэр биш. Бүх сэтгэл хөдлөлийг таньж тэрийг ажигладаг байхгүй юу? Гаднаас нь. 50 амплан байдлаа алдахгүйгээр. Тэр тухайн уур байна уу? Тэр сөрөг бодол, санаа зовлонд автахгүйгээр. Тэр бодол таагүй мэдрэмжэд автахгүйгээр гаднаас нь ажиглахыг бяцлал гэж байна. Тэгэхээр тэр маш гоё мэдрэмж. Бүх хүмүүс мэдэрсэн байдаг амьдралдаа. Та бүхэн нэг өөрийнхөө нэг одоо чагнад үзээрэй. Нэг юу ч бодохгүй, нэг маш гоё тайв ингээ юу ч болоогүй юм шиг л ямарч бодол байхгүй бол. Санаа зовлоо. Зүгээр л одоо яг хийж байгаа ингээл ганцаа яг кофе уугаа ч юм уу дуртай зүйлээ л нэг тайван суудаг үед өгдөг. Тэр төлөвийг л одоо цаг гэдэг. Тэг яг бодол зэгцгүй болохоор яг үйлдэл зэгцгүй тийм мэдээж ингээл ажил дээр ирчээл тэн үү гэртээ болох үйл явдлуудаа бодоод ч юм уу тийм ингээл имэх зэгцгүй. Эсвэл гэртээ очиод одоо гэрийнхэндээ цаг зарцуулах байтал тийм одоо юу гэдэг ажиллаа бодоод ч юм уу тийм ингээхэр бас нэг юм тайван бусл байгаад ид юм байл та тийм. Тийм шал өөр зүг рүү нөгөө бодол санаа сарилдсан тийм. Тэгэхээр одоо цагтаа оршихгүй бид нэг эсвэл 24 нэг эсвэл өнгөрсөнтэй л уягдаад байна гэсэн үг. Тэгэхээр тэр өнгөрсөнд болон ирээдүйд уягдж байгаа сэтгэлийн хүлээсэл бид нэр нөгөө зовлон гэдэг зүйлийг үсгэлээдэг. Тийм. Өнгөрсөн гэхээр хүмүүс айл 10, 20, 5, 3 жил юм гэж боддог. Үгүй. Цагийн өмнө ч гэсэн өнгөрсөн байхгүй. Та цагийн өмнө нэг юм биччихье гэж бодъё тий. За би юм хийнэ гэж. Цагийн дараа та тэрийг бодчих л үл өнгөрсөн төл гэсэн. Аа, одоо гэдэг чи юу вэ? Яг одоо энд ч сууж байгаа. Энд ч. Яг одоо ярьж байгаа. Эн дээрээ. Яг одоо та ажил хийж байгаа гэхэд ажил дээр яг юу хийж байгаа? Юм бичиж байгаа мó? Эсвэл хүнтэй ярилцаж байгаа мó? Яг тэрэн дээр л байх юм бол бид бас ядарх нь баг, цуцх нь баг. Дээр нь сэтгэл ингээд тавгүй болох нь баг. Багч гэж ямарч тэр сэтгэлийн ямар нэгэн зөөр ямар нэгэн юм одоо санаа зовлон айцгүй одоо цаг бол тэр чигээрээ яад одоо цагтай байгааг мэдхийг хүсэхгүй хөл ямар зөөргүй маш гоё тайван байхыг л ямарч бодохгүй юм биш. Гэхдээ бодохгүй гэдэг нь тарих угаасаа л бодох үүрэгтэй. Энд чинь бодох гэж л ирсэн шүү дээ. Тэгвэл чихээрээ бид бас боддгоо сонсдгоо шүү дээ. Тэгвэл яг байтлахаа тарих боддог учраас зүгээр л энгийн нэг бодлоод байдаг шүү дээ. Зүгээр л за аяга усаа уу, за кофе уу, ямар гоё юм гэдэг ингэж юм тий. Энэ бодлоод. Харин санаа зовсон айс энэ бодлоо ч бид нэсээ заяах хэрэгтэй. Яг санаа зовчих. Сэтгэл зүйн одоо юу гэдэг яг нэг нөгөө одоо ямар нэгэн шалтгаантай болоод ирж тэг юм. Тэгэхээр ингээл ядарна бодол нь улам их болно тий. Тэгээд тэр нь цаашлаад одоо эрүүл мэндэд бас нөлөө өгөх болов уу? Тий. Би өвдөх тий. Тэгэхээр нөгөө хүний өвчин гэдэг зүйл өөрөө хаанаас яаж үсэж байгаа нөхөлтлэр бид нэр энэ бодлороо дахин дахин сөрөг зүйлийг бодож чинь тий. Тэг тол нь бидний энерги бий буюу гадна хаавраа маань ингэж гимтчихэд аавра гимтхийн хэрээр бидний дотоод тэр шүүрлийн долоон булчирхай дээр байрлах долоон энерги хурд маань өөрөө ингэж болоо гүсээ таагдаад тий. Сөрөг ирчмээр дүүрээд эхэлдэг. Энэ нь өөрөө цаашлаад махан биений өвчнийг үсгдэх гэсэн. Тэгэхээр бид нэр оюун бодол санаагаа цэгцтэй байлгах, эрэг сайхан үгийг хэлэх, аль болох эрэг сайхан мэдээллийг хүлээж авахд энэ эрчим энергийг алдахгүй тэнцвэртэй байх боломжтой. За мэдээж стресстэй энэ нийгэмд бол бид нэр тодорхой хэмжээгээр ингэж тэрэнд өртчихийдик. А тэгвэл бясалгал дасгал хийснээр тэр эрчим энергийг хадгалж бидний аавра зузаан хамгаалалт сайтай байх боломжтой гэсэн үг. Тэгээд ер нь бол хүний тэр одоо эхлээд сэтгэл өвддөг гэсэн үг байхгүй. Тэгээд бие махбод тэгвэл хүний сэтгэл өвдөхөд нөлөөлдөг аавра гэдэг нь шүү дээ. Аавра чинь биднээсээ гэрлэн бүрхүүлээ гадуур нь хамгаалж байдаг. Гадны ямар нэгэн одоо муу эрчим энергиэс босод муу одоо тэр хараал ирвэл эсвэл тэр одоо уур уцаар ингээ тий босод хүний уур хүртэл биднээс талддаг. Нэг хуу уурлангуул та таагаад уурлах юм тий. Тэгвэл эрчим энерги сайтай авахсмаа тэр нь тавтахгүй. Муу юм тавтахгүй. Яагдвал та гэрлэн бүрхүүл сайтай буюу зузаан байна. Энэ бол юу ч нэвтрэхгүй. Харин гэрлэн бүрхүүл баг нимгэн эмзэг байх тусмаа аливаа зүйл маш хурд хурд нүдгий.
маш хурдан бэртэж гэмтэх ч юм уу тий сэтгэл санаа ховсох ч юм уу таагүй мэдрэмж авах ч юм уу гэдэг. Тэгэхээр гадны нөлөө мэдээж байгаа. Нийгмээс бас стресс авч байна. Аа тэрнээс гадна хамгийн их нөлөөлдөг зүйл нь биднээсээ өөрсдийн сэтгэл. Таны буруу сэтгэл болгоно таны өөрийн чааврыг гэмтэж байдаг. Нэг уурлаа, нэг хүнийг үзье ядлаа, нэг тий а маш муу сэтгэл үүслэх ихэд л тэр асар их нөгөө одоо уур гэдэг чинь амар хүч واخгүй асар хүч тийм энийг та тахин тахин тавтамжтай гэдэг ахсан ма энэ хүч чи хэсэт гэдэг واخгүй хаагдал анхаарал энэ дээр нь тий тэр болгон таны аура гэмтээж идэг тэгвэл энэ хүчийг бясалгал хийснээр зөв зүйл рүү ховсгодог ийм хүч واخ тэгвэл энийг яагаад зөв зүйлд ашиглаж болохгүй чи уурын хүчийг тий тэгвэл энэрл хайр талархал руу тий уучлал өршөөл рүү хувирах юм бол маш их өөрчлөлтийг өөрөө өрөөсхөн дотроос авах гэсэн үг хөө. Тэгэхээр биднээс дотор химжээсгүй их потенциал, химжээсгүй их хүч чадал байгаа. Биднээс бүрэн 100% өөрийгөө ашиглаж чаддггүй хүн. Оюун ухааныхаа хэдэл дөнгөж 5% л ашиглана шүү дээ. Тэгвэл сэтгэл зүрэх гэж оюун ухаанаас хүч хэрэг зүйл биш. Бүх юмыг бүтээдэг, боломжгүй боломжтой болгодог зүйл. Тэгвэл сэтгэл зүрэхийг хөджүүл чаддах юм бол та амьдрал дээр байгаа тэр нэг одоо мөнгө төгрөг, ажил төрөл, тэ бизнес, нэр хүнд ингээд материалыг зөвлөхгүй чинь бүгд нүдэнд харагдаж байгаа. Энэ зүйл бол 10% байдаг. 10%-ийг 90% хөгжүүлчих юм бол 10% юу яах вэ? Шууд л тань руу урч эхэлнэ. Тэгэхээр одоо биднес хүнөөсийг дүгнэхтэй те гадны үзмж бол таны царай, бие хаа, хувц сонирхол зөвхөн таны илэрхийлэл юм чи 10% байдаг. Аа таны 90% юу вэ? Ямар сэтгэлтэй юм бэ? Ямар хандлагатай те? Ямар үзэл санаатай, бодолтой? Энд чинь хамгийн чухал таны сэтгэл зүйл гэсэн үг. Тэгэхээр хайр хайр ер нь тэгэл одоо мэдээж зүрх сэтгэл ажиллаж байгаа. Зүрх ажиллаж байгаа одоо хайр би болон тэр хүнд гоё сайх үг хэлээл одоо хүнд сайн сайхны хүсэх юм бол тэр чинь аяндаа ингээл тийм өөрөө одоо юу гэдэг ингэж ундарч гарч ирдэг бол тэгээд тэрэн дээр нэг зөрчилдөж байгаа юм байна яг одоо юу гэдэг бодит байдал тэр тарих тий одоо нөгөө бодолтойгоо зүрх маань ингээд зөрчинчтэй тэгээ байх. Яг ингээд зүрх гой ингээд тэг хүнийг хараад тэнийхгүй хайрламар санагдал тэг ингээд одоо юу гэдэг зүгээр тэр хүнтэй ямарч одоо холбоогүй ч гэсэн нэг тэрмэр одоо нэг тиймэрхүү аян маяа явдаш тэрмэр санагдангууд гинт нөгөө бодол тэр чинь хаачихдаг шүү дээ. Намаа хүмүүс хараад тэнийг гэж бодох болов гэл тэг яг ингээд тиймгүй тэр хоёр чинь ингээд хоорондоо зөрчилдөд ахаар чинь одоо яг энэ юу гэдэг тэр гой хайрын энерги тэг хүн гой хандах тэр юм байхгүй болоод байна л да. Тэгэхээр нөгөө бид нар тархин дээр илүү төвлөрөх тусмаа л нөгөө нэг эго гэдэг зүйл маань тий улам ингээл гарч ирээл бид нар нөгөө сэтгэлийн төлөвөө амар тайван болгож сураагуу дадааг учраас ялч нөгөө тархины бодол санаанда дийлдэгчээд байгаа байхгүй тий. Тэгэхээр зүрх сэтгэл бол уулна бидний тархинаас 5000 дахин тэр их эрчим хөвч энерги асар их тэр нэмж сэтгэл бол байгааддаг. Татаа тэ хүүхэд бол өөрөө цэвэр ариун төр сүнсэн биеэрээ хорвоод мэддэг штэ бүх зүйлийг л ялгалгүй хайрладаг өөчлөлдөг тэ нүлмэс гарах байсан ч тэрийг шууд сэтгэл хөдлөлөө илэрхийлж гаргадаг тэ тэр том хүмүүс болохоор яадаг гэхээр тийм нийгмийн тэр зүйлд ингээ баригдсан баригдмал ягшмал тийм үзэлтэй болсон байдаг тэр тэгх ёстой ингэх ёстой тэхгүй бол болохгүй энэ бол сайн тэр бол муу гэд энэ байдлаас болоод нөгөө эгонд дийлэгдэж ирэхээр бид нарыг зүрхний тэр зүйлээ дийлээд байгаа байхгүй а тэгвэл зүрх сэтгэлийнхэн боловсролыг улам хөгжүүлэлтэр бол тархиных автоматар ингээ зөөлөрч намсаж ирнэ гэсэн үг. Ингээ бид нэр илүү амар амгалан тий. Тэгэхээр бид хоёр юмслгал дээр яг энийг хийдэг. Тархинаас гараад энчээ төвлөх. Анхаарал төвлөрсөн газар л хүч орчинддаг. Тэр зүйл цэцгэлж идэг гэсэн. Тэгэхээр та зөв үйлсэн тархиндаа дийлчээд байгаа бид нас харахгүй шүү дээ. Үргэлж л энэ дээр төвлөрч энэний нөгөө нэг муу бодлыг цаг тутамд л хөгжүүлж явж байгаа юм чинь. Хэл сурлаа гэхэд л хараа л үг нь хамгийн дөрөв сурлаа шүү дээ. Тэг. Хөдөө явлаа гэхэд дугуй харчих вэ гээл ингээл хамгийн түрүүнд зөвгнөө тэр чинь талт ухамсараараа өөрөө авсан юм. Тэг өөрөө тэрийг бодох тусмаа тэр ирчим энерги өөрлөгө дуудаад байдаг аа. Биднес өөртөө яриал те би нойргүй ханчаад байна. Би гутраад байна гээл яриал ахсмаа улам нойргүй улам гутралд ороод идэг. Яг тэгвэл энийг яриад энийг бодоод энийг мэдрээд яваад байгаа байхгүй та. А тэгвэл энэс гараад зүрх сэтгэл дээрээ төвлөрөөд ирэхэд зүрх сэтгэлээ биднес яагаад тархиндаа дийлчээд байгаа гэхээр эго маш хүчтэй буюу биднес зүрх сэтгэлээ мартцсан байхгүй яаж хайрлалт гэж мартцсан шүү дээ хүмүүс үргэлжлэл асуудал бодож тэр намайг гэсэн тэр ийм гэсэн тий тэр мүү тийм юм энэ мүү ийм юм гэл ингээл хүнийг шүүгээл үзье адаал хүндний хүнтэй харьцуулаад ч юм уу тий ингээл яваад байгаагаа ерөөсөө ажиглаж анзаардаггүй яагаад гэхээр биднес ухамсарын төв маш тоор байгаа байхгүй
Тэгээд хуцрын төвшин доороо холхоор юу хийгээд ямар бодлоо одоо ямар үйлдэл хийгээд байгаагаа мэдэхгүй. Өөрөө ч мэдэхгүй ажиллахгүй. Гэхдээ тэрийг гаднаас өөр юм харал энэ ямар муухай соёлгүй юм гэж хармаар. Гэхдээ өөрөө тэрийг мэдэхгүй ажиллахгүй байх гэсэн үг. Тэгэхээр бичлэгний ихэр хуцрын төвшин өсөөд ирэхээр бүх юмаа өөрөө ажиглаад ирэхээр аяндаа та бүх юмнаас салж эхэлдэг. Муу дадал зуршлууд, муу сэтгэл санаанууд, тэг муу үг хэл бодлуудаас салж эхэлдэг. Тэгэл амар тайван гэдэг чинь таны дотоод л байгаа. Гаднаас хайх ерөөсөө шаардлага байхгүй. Хин нэгний ирж аврахгүй. Тэгэхээр хүн өөрөө л ер нь бодлоороо тэгэл тэр нөх хүнд ачаа гэдэг тийм юм л нэг нуруунд дээр ингээл хүнд оргил тэгээд тэр чинь өөрөө бодлоороо л дуудаад байна шүү дээ. Жишээлбэл хүмүүс оо бараг сургаар ханиад үрцэн гэхээр сонсоод ханиад үрцэн өөрөө л дуудаад тийм. Энэ эго юун дээр тулгуурладаг вэ? Эго гэдэг чинь бодол гэдэг байна шүү дээ. Тулгуурладаг гэхээр хамгийн их нь айц. Хүн бол айцтай. Яна тэр их чийдж болохгүй, энэ их чийдж болохгүй. Ингиж явал өхөн, тгийж явал тгийж өхөн, тий? Бараг бүх юмний найц дээр толуулчлаа шүү дээ. Ингиж алах бол ингээд буруу гişгээд ингээд хөлж ий тийм болон ч юм ингээл зүгээр бараг ингээд гадуур явж байгаа хил цаа бүх юм найц. Тэр тэрнээс л хүнгээл айгаал яваадхаар өөрийнх нь эрчим энерги доошлоод тархлаа. Бүх юм сэтгэл зүй, бүх юм ингээд унаад ирэхээр амархан хөвчлөг. Амархан айц очиж сандарч тэмж уурлж уцарлаа. Тэгээ танай юм савлгаатай. Одоо нөгөө нэг 70 тухамсрын 9 минутын хичээл гээд байна л дээ. Тэр одоо бэлтгэл тэр нөгөө 7 үрд гээд байгаа. Тэр 7 үрднаас яг ямар ямар үүрэг гүйцэтгэх юм бол тэрний талаар бас үзэгчтэй санаа. За 7 үрд нь болохоор ерөөсөө хүний бие махбод өөр өөрсдийн гэсэн байрлалтай. За тэгвэл тухайн тухайн байрлалынхаа бие махбодыг эрүүл болгоход ерөөсөл утас байлгахад утасны батарей байдаг шүү дээ. Тэгвэл биднээсийн батарей 7 хурд гэсэн үг. Энэ аавроог бүрдүүлж идэг зүйл чинь биднээсийн үндсэн 7 үед энергийн том төвүүд 7 ширхэг төвүүд байгаа. За энэ тэгвэл бие махбодыг эрчим энерги хангана. За энэ алдагдaltaа бол бие махбод өвчлөн. Аа ажиллахаа сайтай бол эрүүл. За тэгвэл сэтгэл санаатай холбоотой бүгд. Одоо жишээлбэл уур хуцаар манай монголчууд ихэнх нь ходоод нүвдэг тий. Тэгвэл наран сүлжээ хурд гэж энэ ч байдаг. Энэ бол мөнгөний хурд гэж ярьдаг. Бүх хүмүүс ууртай, гомдолтой. За тэгээд бас одоо санаа зовлон маш ихтэй байх юм бол ходоод өвдөн, дотор мохо ойргоно, эсвэл хий өгөөлөх ч юм уу тий. Хоолндоо дурггүй болох, эсвэл хит хоолтой болох тий. Ийм магадлал. Ингээд энэ бол сэтгэл зүй байгаад тэгвэл хүчний үр. А энэ ажиллагаатай байх юм бол эрч хүчтэй, өөдрөг, цоглог тий. Одоо ирмэлцэлтэй юм дандаа хүч шаардсан. Тэгээд одоо амжилттай, мөнгөтэй, нэр хүндтэй. Танай юм бид. Тэгэхээр энэ хурднууд маань би сэтгэл, би сэтгэл, оюун бодолтой бүгд холбоотой. Хүнд энэ гурвыг ирүүл байхад болно. Өвчин энэ нь бол тий яг уу эмнэлэгт очиод зөрүүлэл ийм ухаасаа илүү ихлээд сэтгэл зүй өөрийнхөө байдлыг бас мэдэж авах нь зөв юм шиг санагдаж байна л да тий. Яг байна. Хүн өөрийнхөө юу бодож байна? Сэтгэл санаа минь ямар байна? Өдөрт ер нь дийлэнхтэй ямар зүйлийг бодож ингэ ингээд оройд ингэ нэг тэмдэглэлийн дэвтэр дээр ч юм уу бичээд те бодоод би өнөөдөр хүнд ямар үг хэллээ урмын сайхан үг хэллээ эсвэл яд жил тийм ууралуулахаар үг хэлсэн үү гэдэг ингээд бодоод үзэх юм бол өөрөө өөр дөрөө бас ингэ анализ дүгнэлт хийж байгаа нэг хэлбэр л дээ те. Тэгээ бяцлал хийхээр ер нь ийм шоронгоодаас гардаг сэтгэлийн шоронгоодаас бусад намайг юу гэж бодох бол би ямар харагдах бол хин намайг юу гэж хэлчих бол те. За эсвэл өөрөө би заавал ийм байх хэрэгтэй гэсэн ингэ маск зүүгээд дүр хэсгээд нь шүү дээ тий. Энэс салж эхэлдэг. Бүх энэ бодлоос чөлөөлөгдөхөөр ямар гоё ирчлөө гэж бодож байна. Тэр юу тий. Нэг шоронд байжгаад ингэ гарч байгаа юм шиг л хүмүүс наранд гарч байгаа юм шиг л тэр мэдрэмж ингэ сэлүү гоё хөнхөө мэдрэмж яваа. Сэтгэл хөдий хөнхөн байна. Төдий чинээ бидний сад жаргалтай байдаг. Аа сэтгэл таны амьдрал хэцүү байгаад байгаа юм шиг байхгүй юу? Биднийг амьдралыг бодол дотроо хэцүү гэж бодоод тэрэндээ итгээд хэцүү амьдраад байгаа хгүй. Энд чинь сэтгэлгээний л асуудал. Тэгэхээр бид нас бяцлал хийгээд ирэхээр аяанда өөрийгөө дотроос муу юмнуудаа цэвэрлээд эхэлнэ. Тэгээд эрэг сайхан юмнуудыг өгөөд ирэхээс сэтгэлгээ маш гоё болоод эхэлнэ. Тэгэхээр та муу юмнаас чад жаргалыг мэдэрч чаддаг бол. Муу юмнаас сайн зүйлийг харж чаддаг бол гэсэн үг. Тэгэхээр бас яг 9 минутын бяцлал одоо хийхээр юу гэх одоо өдөрт хэдийд гэж байх уу? Эсвэл зүгээр яг 9 минутыг өөртөө нэг өдөр зарцуулахад хангалттай байдаг уу? За.
Тэгэхээр өдөрт та бүхэн эхний ээлжинд тийм ээ яг багшийн өдөрлөгөн дор 9 минутынхаа бяцлалыг хийгээд явхад ингээ болно гэсэн үг. Тэр 9 минутын хугацаанд хүний анхаарал төвлөрөл сайжрах, өөрөө өөр дээр илүү дотоод дээрээ төвлөрөх тийм ээ зүрх сэтгэлийнхаа энэ боловсролыг улам хөгжүүлэх, илүү ухамсарлах төлөв рүү таныг аваачдаг. Өдөр өдрөөр та хийх тутамдаа таны ахис дэвшэл, анхаарал төвлөрөл, аливаа зүйлийг ажиглах, ухамсарлах тийм ээ ингэж энийг ингл зүгээр юм биштэй, тэрийг зүгээр юм биштэй гэд нэг ийм мэдлэгийг бид нэр авч идэх тийм амьдрал дээр угаасаа суралцаад явдаг. Тэр бүх дотоод мэдлэгийг та дотоодосоо мэдрэх боломжтой байдаг гэсэн үг. Тэгэхээр ер нь бол өдөртөө та өдөр болгон бясалгал хийснээрээ 9 минутын бясалгалыг датал болгосноро амьдралын тань хэм маяг болно, таны датал зуршил болоод ирнэ. Тэгэхээр тухайн зүйл датал зуршил болоод ирэх юм бол та нэгсэндээ өөрийнхөө хувь тавилан өөрчилж гинэ л гэсэн үг. Тэр хүмүүс бас одоо юу гэдэг нэг л одоо завгүй байгаа шүү дээ бид нар ч одоо тий цаг зав байхгүй тий өглөө юу гэдэг гарах гал яардаг ч юм ажил дээр ирээл завгүй гэл ингээд гэдэг тий өөртөө ер нь бол яг 9 минутыг зарцуулах юм бол тэр бол яг ингээд харах юм бол маш бага хугацаа байгаа байхгүй тий 9 минут за 10 минут гэж бодоход тэгэхээр тэр бүхэл бүтэн өдрийн 24 цагийн 9 минутыг л зарцуулж чадахгүй л байгаа юм л та. За тэгэхээр монголчууд завгүй гэдэг зүйлийг л бүхэл талбарт хэлдэг. Та завгүй биш байхгүй юу? Өөртөө хүн зав гарах боломж байдаг. Тэгэхээр та бодол дотроо завгүй байх шүү дээ. Энэ олон мянган бодлыг бодоод тэрийг ч яана, энийг ч яана, энийг ч амжуулна, тэрийг ч ингэнэ гэдээ харж хүн завгүй байхаас өөр яах вэ тий? Тэгэхээр 9 минут байтугай бид нас тий хитэн цагаар одоо телевиз үзэж, хитэн цагаар фейсбук сууд гэж тий. Түл 9 минут гарчих боломж байга. А зарим хүмүүс нь салхууга нэг хаа цайлаад өөрөө одоо жишээлбэл би хийхгүй байгаагаа хүн өөрөө дандаа өөрөө өмөрч идэх байхгүй өөрөө хамгаалахгүй юу энэ чи эгөө байхгүй юу би тийм биш би үгүй тэгдэг гэл ингээл танаа шалтак таачих ч юм уу тий тэгвэл салхууга шалтгалж байгаа шинэ шалтак нь өөрөө би завгүй гэдэг байхгүй юм чи хувь байх тий 10 минут зав ороод авах юм байхгүй тий Бирос яг одоо юу гэдэг бас нэг онлайнаар юу сургалт авч болдог үү тий одоо бяцлахлын төвөнд яаж ажиллаж байна За тэгэхээр ариун орчим гэдэг пэйж байгаа Монголоор бичиж хайх юм бол ийм цэнхэр зургтай пэйж байгаа тэр пэйжэр дээр бүх одоо зааруудаа контентууд юмнуудаа бас лайв хичээлүүд байгаа тэрийг сайхан үзэж болно тэднээсээ явуулдаг За тэгээд танхим онлайны том хүний сургалт За танхимын болохоор хүүхдийн сургалт байгаа. Тэр нь болохоор 6 сарын 5-нд эхэлнэ. За танхимаар болохоор UBS телевизээр байранд явуулж байгаа. За онлайнаар болохоор хаалттай групт явуулаад 14 хоногийн сургалт байдаг шүү. Танхимынх нь болохоор 10 хоногийн сургалт байгаа. За хүүхдийн бяцлалч гэсэн 10 хоногийн сургалт байгаа. Хүүхдийн амралт тохиолдуулаад бас хүүхдүүдээ өсвөр насны хүүхдүүд ч хэцүү шүү дээ. Бүх юм нь хувьч өөрчлөгдөж байгаа. Бүх хайс зан одоо жишээл тархлаа нь хүртэл өөрчлөгдөж байгаа. Одоо тэр дотор ялгарчаа дээр юу н одоо эд эсүүд нь өөрчлөнг ингээ өөрчлөгдөж байгаа болохоор даавар өөрчлөлт үү даавар өөрчлөлт тий даавар өөрчлөлт маш их нөлөөлдөг тэгэхээр тэр хүүхдүүдийн бүх юм нь одоо эцэгтэй харьцах харилцаа найз нөхдөд харьцах харилцаа ууц уур уцаартай болдог ч юм уу буруу юм дөрөх гэдэг ч юм уу сонголтоо буруу хийх гэдэг ч юм тий энэ болгоно толгордог учраас хүүхдээ хүүхд тол хурдан засагдна бас бяцлал сууга засаулаад авах боломж бас байгаа шүү тэгж том хүнээс хүүхд арай хурдан байгаа л тийм том хүн яг нь би л бодох нэг зүйл бяцлахаа суухаар л ингээл хэвчээ нэрээ янз бүрийн бодол ингээл орж ирэх юм шиг санагдаад идэв хөхгүй тийм сая яг ингээл багшиг хэлээд яасан чинь тийм яг яг хүүхдтэй хүмүүс бол ингээл өглөө завгүй тийм гэртэ очиад завгүй гэл ингээл бас нэг шалтак хэлнэ тийхийн оронд бодлолт өглөө яг ажиллаа ирээд ажил дээр ир машин дотроос бяцлахж болно шүү дээ тийм болно Тэг яг өөрийнхөө орон зай одоо яг яг нөгөө орон зайгаа хайлалтай би сайн. Ер нь бол манай бяцлалыг нэг юм шаардах юм байхгүй тийм хоол идэн, тийм мацугаар нь, тийм газар хийн ингэж ямар шаардах юм байхгүй. Хаа ч хийж болно. Би бүр төвжрэлт байхдаа шууд ингээл эн чин төглөрөл тоолол. Тэгэл нүдэн нээхэд 3 минут. Тэгэхэд гэрэл яг 3-1-2 минут хасдаг байхгүй. Тэгэхэд яг гэрэлтэй бараг цуг ингээл хасаа ё бяцлал хийчихэж байгаа. Энэ ч гэсэн бяцлал. Заавал юмыг хүн дээр битгий хийх гэж хичээ. Хүн дээр битүүлээ шахахгүй. Эсвэл их хийх гэж битгий өөрөө хүчэлтэй. Жохон жохон өдөр болгон дадуулаад яваад ээ. Тэгхгүй байх юм бол та хизээч эхлэхгүй. Маргааш, маргааш, маргааш. Тэ? Маргааш ихэд дахиад маргааш гэсэн. Нөгөө нэг
За өнөөдөр чи маргааш яг турнаа гэдэгтэй яг Монголын маргааш тасахгүй. Жилийн дараа ахаал нөгөө үгэлц. За өнөөдөр л идэ чи маргаашаас гэх. Тэгэхээр тэр бас бодолтой л яг автаал юм л дээ. Тэ идэхгүй идэхгүй гэдэг байгаа хэрнээл идээд байгаа чинь тэ турнаа гэдэг хүн ингээл өөртөө турна шүү гэхээр нөгөөдг нь бас бодолт нь одоо юу гэдэг буруу нөлөө үзүүлээ. Одоо хүмүүс таныхаар яг буруу бодлоод байгаа байхгүй юу? Энийг идэхгүй шүү гэж бодоод байгаа байхгүй юу? Хүний тарих үгүй гэсэн үгүйс гэсэн зүйлийг хүлээж авдаггүй. Тэгэхээр энийг идэхгүй шүү гэдэг нь юу? Одоо би гурил идэхгүй шүү гэв. Тэгвэл яг гурилаа бодож байгаа байхгүй юу? Тэгвэл идэхгүй шүү гэсэн олон бүр гурил идмээр санагдана. Тэ? Тэгэхээр тархахгүй шүү, тархахгүй шүү гэдэг. Тархах гэдэг үгийг өөртөө команд болгоод дахин дахин хэлээд эн чинь өөрөө тархич хүлээж аваад боловсруулаад мэдрэмж болгоод та яг таран мэдрэмжтэй яваад байгаа байхгүй юу? Хүн яг мэдрэмжээрээ байдгийг. Та хичнээн их гоё биеттэй, сайхан царайтай байсан ч өөрийгөө муухай гэж бодож өвчээл та яг муухай юм шиг санагдаад байдаг. Танд өөрт чинь тийм мэдрэмж төрөөддөг. Гэтэ таны гаднаас жаргаад үнэхээр гоё хүн явж байгаа байхгүй юу? Олон. Гэтэ сэтгэл дотроо зовцсон. Би муухай гэдэг ингээд нэг юм агалцсан явж штэ. Одоо нэг одоо өөртөө сэтгэл хангалуун биш. Нэг өөрөө хани голдог юм дээр төвлөрсөн гэсэн хамгийн анхаарал. Гэтэ өвөндөө бол тань тийм их муухай зүйл харагдахгүй. За тэгэхээр үзэгчд манаас доор гарч байгаа утасны дугаараар бас дэлгэрэнгүй мэдээллийг аваараа тэгээд бас ариун өрчим Facebook пэйж хуудаснаас бас мэдээлэл авчлах юм байна. Онлайнаар бас хичээлүүд ордог бас контентууд орцсон байгаа юм биш үү. Тэгэхээр бас 9 минутыг өөртөө бас зарцуулаа. Тэгээ энэ нас яг одоо бидний тулгамдж байгаа энэ бүх асуудал тий өөрөө хүн өөрөө өөрийгөө л мэдчих ёстой тий тэрийг хүн хинч гаднаас засч чадахгүй. Мэдээж ингээл хүнийг засах гад идэг засч болдгоо гэдэг шиг өөрөө өөрийгөө л засах ёстой байх юм байна тий. Тэгэхээр бас энэ тасралтаас идэвхтэй оролцож та хоёр маань гэсэндээ олон хүнд түгээгээсэ гэж хүсэж байна. Ягаад тэгэхээр олон хүн гоё юм тайван байгаад тий одоо юу гэдэг манай Монголын одоо яг ингээл гараал явахаар бүхэл юм стресстэй юм л да тий сошиал ертөнцийн тий одоо бүх юм нээлттэй болсон чинь янз бүрийн муухай постууд явж гээд тэгэл гадаа гарлаа бүгдлэрл гээл хүн болгон бохирдталтай юм тий сайхан тайван байх юм бол тэр бүгд сайхнаар харагдах болов гэж байна. Яг тийм. Сайхан бишээс сайхны нөлөө харчдаг болчихдог байхгүй. Тэгэхээр бид нас сэн тарих бүх зүйлийг шууд л хүлээж авч яадаг. Тэгвэл та тэр мэдээллүүдийг, тэр юмнуудыг үзэх тусмаа танинд ингээд суугаад таныг стресс төлөөд байна гэсэн үг байхгүй юу? Тэгвэл бид нэс эсрэгээр нь эргийг ингээд үзэж харах хэрэгтэй. Дал тухмсар угаасаа юмыг ингээд шууд хүлээж авдаг ямар ч юм шүл төргүй байдаг байхгүй юу? Тэгвэл өөрөөхөө энэ 5 метр хүүгээр авч байгаа мэдлэг мэдээлэл зөв сувг дээр нь тааруулах хэрэгтэй. Зөвийг авах хэрэгтэй гэсэн үг. За тэгээд өнөөдөр бас бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн та бүхэнд маш их баярлалаа. Маш гоё одоо бүгдийн хүмүүст ийм гоё ариун тэ энерг сайхан зүйлийг түгээж байгаа та бүхэнд маш их баярлалаа. Ажилтнаа амжилт хүсье. За маш их баярлалаа. Маш их баярлалаа. Урьж оролцуулсанд талархлаа. Нийт үзэж байгаа үзэгчдэд бас баярлалаа. За тэгэхээр үзэгчдэд бас даарахч утасны дугаараар дэлгэрэнгүй мэдээллийг аваарай. Маш сайхан энерг мэдээллийг бас та бүхэнд хүргэсэн болов уу гэж бодож байна. Мэдээж хэрэг энэ бухимдалтай нийгэмд бас өөрсдөө сайхан эерэг байж тэ дотроо бодлоо бас зэгцлээд бодол зэгцтэй бол бүх үйлдэл маань бас зэгцтэй байдсан байх шүү. Тэгээд энэ бас бяцлаглыг бас хэрэгжүүлээд яваарай. Бяцлалт бас өөрсдийгөө бас дайцлаарай гэдэг нь ер нь бол 9 минутын л одоо ийм бяцлал байдсан байх. Тэгэхээр энэ 9 минутыг бас өөрийнхөө амьдрал зарцуулаад иргэн тойрны хүмүүстэй ч гэсэн бас түгээхийг хүсэж байна. Ингээд бидэнтэй хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Мөн нэвтрүүлгийн ивент тэтгэгч Алия Стоцниковыг эрүүл амьдралын хэм маяг болгон угаарай гэж хэлмээрэн үргэлжлүүлэн UBS-тэйгээ хамтаагаарай.